Сайн уу залуусаа, өнөөдөр би та нарт Plants vs Brainrot U3788 update аар гарсан Desert Biome дэх зүйлээр юу юу авч болох талаар ярина, ингээл эхэлцгээе. Өмнөх бичлэгийн ялагчийг тодруулцгаая. Найзын хүсэлт явуулсан авахаар нь бичлэг эхлэхээс өмнө Гяс нэг giveaway хийчихье, доор comment хэсэгт өөрийнхөө username-ийг бичиж үлдээгээрэй. Нэг зүйл сануулж хэлэхэд giveaway-ийн ялагчийг comment picker-ээр сонгож байгаа учраас заавал лайкаасаа ба дарж байж орно шүү. Please, I need this. Nice. Let's go. 2 цаг авклаад 5 brainrot-ын 4-ийг авлаа. За, ингээд бичлэг дууслаа. Бичлэг таалагдсан бол лайкаасаа ба дараарай, дараагийн бичлэг хүртлээ бай. Yeah.